Би 1943 онд Увс аймгийн Тэс сумд төрсөн. 1959 онд 7 дугаар анги төгсөөд 1959 оноос 63 он хүртэл ховдын хөдөө аж ахуйн техникумын техникч мэргэжээр төгссөн. Төгсөөд хөдөө аж ахуй удирдах газар машинд мад аж ахуй станцууд ажиллаж байгаад 1968 онд манай хань энэ бол 30 дугаар анги гэж байсан 5 дугаар отрооч гэсэн тэнд очсон учраас би тэнд жиж очоод 1968 оны 3 сарын 11-ний 118 тоо тушаалаар Килийн 5 дугаар отроод нууц хэрэглэгч гэрэг хөдлөгч гэсэн орон тоон дээр ажиллаж байсан. 1982 оны 8 сарын 13-ны 528 тушаалаар Увсын хилийн төлөөч аппарат гэж байхад нууц хэрэгцэгч гэрэг хөдлөгчөөр томилогдсон. Тэрнээс хойш хилийн зэрэгт 37 жил 7 сар ажиллаад 1990 онд бид тэтгэврт гарсан. 1968 оноос 71 он хүртэл 5 дугаар отроод энэ боловсон хүчин тэнд одоогийн боловсон хүчин ямар л ажил хийдэг тэрний бүгдийг би хариуцаж ажилласан. За Увсын отроод болохоор бас минь нууц эрхлэгчгээд гэрэг хөдлөгчгээд 9 жилийн ганцаар ажилласан. 9 жилийн дараа бол Увсын хүчний орон тоотой болохоор инкат гэж шуучаад ирж ажилласан. Энэ хугацаанд би бас л минь бүх ажлыг өөрөө хариуцж гэдэг. Офицерын аттестат, офицерын цолууд медалийн тодорхойлолт, тэгээд архив тушаах гэдэг бүх ажлуудыг өөрөө явж гээд өөрөө очиж тайлангаа хамгаалдаг. Офицеруудын цолыг батламжуулж авч ирнэ. Удам медалийн тодорхойлтыг өгөөд ирнэ. Ирсэн дараа удам медаль нь ирнэ. Хилийн заставаар яваад удам медаль аттестатын тодорхойлолтод офицер ахлагч нараараа гарын суулдаг. Тэгээ ийм ажлууд бүгдийг хийжсэн би. Тэгээ одоо залуу халуун настай учраас тэр бүхний давж дуулсан их чихэн төлөмрүүд хийдэг байсан. Цэргийн байр зүүн зураг тэгээд нууц бүхэл хамаарал бүх юм ажлуудыг хийж явсан юм байгаамаа. Энэ хугацаанд би эмэгтэйчүүдийн ажлыг бас давхар хариуцж хийдэг. Гэлчин эмэгтэйчүүд тэр тухайн үед юу байхгүй, орон тоо байхгүй, ажилтаа эмэгтэй гэж цөөх охин газуухан нэг одоо дөрвөн хүн ажилдна, нэг үйлчлэгч байна. Сүйд одоо гэлэн төлөөчийн юу аппарат байхад бас нэг холбоочин гээд ганц эмэгтэй ирсэн. Тэгээд анги болохоор олон эмэгтэй ажилд орсон. Тэр хүртэл би ер нь ганцаараа тэр эмэгтэйчүүдтэй гэрээ ажилтаа гихгүйгээр одоо янз бүрийн хүмүүжил ажил явуулна. Лекц уншиж өгнө. Хүүхдийн сургалтанд анхаарлаа сургуулиудаар яваад бүх дөнгөн жагсаалт гаргаад онц сурчаасан хүүхдүүдийг ангиас бас нэг 15 төгрөгөөр шагнадаг. Таархан сургалтайг ангийн багштай нуулзаад даалгавч нэг сурагч нөгөөс сурагчтанд даалгах ийм ажлуудыг зохион байгуулдаг. Эмэгтэйчүүдэд болж игэл энгийн газар шигсэн ажил хийхэд оролддог ийм байсан. Эмэгтэйчдийн байгууллагыг нийтдээ ерөнхийдөө зэрэгт 29 жил, хоёр ангид 29 жил эмэгтэйчд удирдсан юм лээ. 5 дугаар отроод байхдаа Усын тэргүүний солилцоог болгосон эмэгтэйчүүд байгаа. Тэгээд эмэгтэйчдийн танхим гэж байгуулсан. Эмэгтэйчдийн танхим байгуулаад тэнд театр даам юу гэдэг бүгдийг байгуулад тэр үедээс амар болсон. Танхимтай учраас тэндээ хүмүүсээ зуглуулад отродод бас орон тоо нэлээд нэмэгдсэн учраас ер нь аштайхан байсан. Аппарат болохоор чинь нэг 7 10-аад хүмүүс гэр бүлээс эхлээс үлдээвэр одоо 100 муу гараад 200 хүрээд ингэ явах чинь бас л танхимгүй ч гэсэн одоо офицеруудынхаа танхимд ажиллаа явуулдаг. Заставаар явахаараа бүх гэр бүлийн хүмүүстэй уулзна, айлууд дээр орно, байр байдлыг судална, гэр бүлийнхаа хүмүүстэй хуваар яриагаа хийн одоо ингээд эмэгтэйчдийн төлөө яасан мэлээ. Өөр гүйцэтгэж яасан гэж өөрийгөө боддог. Гэлчин эмэгтэйчүүд одоо гэлчин эмэгтэйч гэж ярьдаг болж тэр үед гэр бүлийн хүмүүс гэж ярьдаг л да. Гэр бүлийн эмэгтэй ямар хүн байдаг гэдгийг чинь офицер авахчийн одоо соёл жил өнгөс хувцалтаас их хамаард юм шүү гэж би анхааруулдаг байсан. Кений нөхөр сайхан зэрхэн хувцалж जैन, кений нөхөр муу хувцалж जैन тэр гэр бүлтэй ажилдаг. Кений нөхөр сайхан хувцалж जैन тэр хүмүүсийг хараараа даанар ингэж анхаардаг юм шүү гэдгийг хэлдэг ийм байсан. Тэгээ одоо хүнд хэцүү алуу харж байгаа хэлчин хүмүүсээр гэр бүлийн хүмүүс нэг дэмжиж явах ёстой. Соёлтой харьцах ёстой, хүүхдүүдээ сайхан асарч халамжилж сайхан өсгөх ёстой гэдгийг би анхааруулж хэлдэг байсан. Одоогийн залуучууд ч гэсэн хэлэхэд илүүтэхгүй байх. Өөрийнхөө орлогыг сайн тооцоороо
хэзээч гэсэн нэгэн цагт бидний адилхан тэтгэврт гарна шүү. Тэгэхээр юу чгүй битүүл дээрээ тооцоогоо сайн хийгээрээ өхрөө ажлыг хүндэтгэж халамжилж яваараа. Ялангуяа одоо сайхан болж л да застав халуун уустай тэр үуч юу халуун ус мус юуч байхгүй. Явал очих чинь барааны савн гүчир хувцас угааж чадахгүй зарим хүмүүст нь би өдөр өдөн тавиас барааны савн янз бүрийн юм явуулдаг л байлаа захиалга аваад. Тийм учраас анхаарал халамжийг сайн тавьбал тэр хүний нөхөр сайн ажиллана, өнгө царайтай явна, ажил нь өдрөг байна, үнэлтэйч хэс сайн авна. Тийм учраас одоо нөхрийн нэрээр ороод эхнэрийн нэрээр гардаг юм шүү гэдгийг та нар захиа. Хүүхдүүдээ сайхан хүмүүжүүлээ, сурлагатай байлгаараа, сургалтанд нь маш их анхаарах хэрэгтэй. Одоо орчин цаг тэр нь боловсрол өгөн яваа байсан гэдгийг анхаарч үзээрэй гэж хэлье. Тэгээд хамт олонд хоёр ангийнхаа хамт олонд их баярлдаг. Харж хандаж байсан явдалд хүний нутагт хайж авах ч гэсэн одоо дэмжиж тусалж байсан хүмүүстэй их баярлж явдаг. Одоо ингээд манай ангийн их өргөцсөн байна. Хүмүүс нь залуучсан байна. Ажил үйлсэн сайн байна. Шалгалтыг бас тэтгэврт гарсан ч гэсэн харж явах тэр эхний байранд ордог. Нэлээд зэргийн тэргүүн анги болсон, хэдэн жил тэргүүн анги болсон гэж харсан. Энэ бүхэнд нь баярлж явдаг. Ингээд надаас очих ажлыг одоо 7-8 хүн хийж байгаа. Миний ганцаар хийжсэн ажлыг. Эхлээд инквото шөөж байгаа дараа нь тэгээд нэмэгцээр одоо лавл тусгай тийм садар маягийн болсон юм аашин гэж ойлгож байгаа шүү дээ. Ингээд ангийнхаа бүрэлдэхүүнд ирж ярилцсан таахмын дарагтаа бүгдэд нь баярлалаа. Ангийнхаа хамт олонд мэд хүргэе. Ажил үйлснэх амжилт хүсье. Энэ ажилдаа тэргүүн анги болоорой гэж өрөөё.